Тэр жилийн тэр нэгэн үлийн өнтэйг яана. Тэхийн зогсоолгодог тэр ориглын өндрийг яана. Хүрэн уулсын бод мохор хүүш нэртэй, хүрэхэд холч өвлчхөд нүмер хөх бууцтай, хүрэн уулсыг халуун намраар аамин зорив. Хүүшийн өвлжөөнд 3 гэрээр айл өвлжөв, өвлжөө хүрээлсэн уулсын оргил бүгд өндөр. Өндрийн дундаас тэхийн зогсоол бүрч өндөр. Өвлжөөнд буугаад аав хэсэг зуур ан хийв. Өвөлд бэлдээ дайлууд хэсэг зуур ажил хийв. Өнтөө жилийн тэр нэгэн өвлийн дулаахныг хэлхөө. Өвөл цас тэгшхэн ууланд өвлчхийн тухтай хэлхөө. Говийн уулан жамсороо хавар ирэв. Гол бараадаж 3 гэрээрээ нүүх болов. Нэгэн өглөө минь намайг гаднаас дуудав. Нэг нүдний сундаг дурангаа гарт бариулав. Тэхийн зогсоол дээр юу байна вэ? Сайн хар гэв. Тэгж хэлснийхээ жаахан хойно санаа алдав. Үзүүрэн гурвалжин үүлэнд шүргэх оргил харагдав. Үүрээ манан өндөр дэргэх бүргэд харагдав. Дэргдэх оргил нь илээд авахаар ойрхон байв. Дээрх тэнгэр нь нүдэн торхоор үүлгүй байв. Тэхийн зогсоол дээр хараагаа тогтоо гэж аав минь хэлв. Тэрүүн дээр нэг амтэн бий олдоо гэж ахин хэлв. Өвлжин харагдаж нүдэнд дасан оргил үзэгдэв. Орой дээр нь эврэн сэрээсэн янгир харагдав. Хангайн сайхан амтныг үзээд би баясав. Харлаг тех зогсож байна гэд бараг хашгирав. Аав минь дуугүй тамхиас орсоор гэртээ оров. Айлын хүмүүс янгирийн сургаар манайд цуглав. Цайгаа ч уухгүй аав минь тэгээд хэсэг суув. Цаанаа л гунигтай хоолой засаад ингэж ярив. Мөнгөн оройт улсын хишгийг хүртлээ. Мөнхийн зогсоолдоо зогссон янгирыг анх үзлээ. Ямаан усанд нодлон байсан тех мөн байна. Яа харахгүй зогсоолдоо зогсон тех мөн байна. Төрсний эцэст үхнэ гэдэг амтны ёс, төрсөн нутгаа орхино гэдэг амаргүй даваа. Янгир өтлөхөөрөө иврээ даахаа болдог юм гинлээ. Янгирийн сүргээ гүйцэж чадхаа байдаг юм гинлээ. Эхээс төрсөн ууландаа эргэж ирдэг юм гинлээ. Эхээс унсан газраа олж нэг хэвтдэг юм гинлээ. Насныхаа эцэст оргилоод мацаж гардаг юм гинлээ. Нартад түүнийг нь тэхийн зогсоол гэж нэрлэдэг юм гинлээ. Өндөр оргил дээр олон хоног зогсдог юм гинлээ. Өнгөрүүлсэн амьдралаа эргэж нэг хардаг юм гинлээ. Ундалдаг ариухан усаа үзэж нэг баярлдаг юм гинлээ. Идээлдэг сайхан бэлчээрээ харж нэг баясдаг юм гинлээ. Ижил олон сүргээ эцсийн удаа үздэг юм гинлээ. Их болсон нутгаа сүүлчийн удаа хардаг юм гинлээ. Өндөр ориглоос эврэн дийлээд хальдаг юм гинлээ. Өнгөт орчлонгоос нэгэн тэгээд дутдаг юм гинлээ. Аавын яриаг хүн бүхэн дуугүй чагнав. Айлын эмээ янгирыг өрөвдөн нулимс сонгов. Тэрнээс хойш аав минь нэг л зовиртой болов. Тэр өвлжөөнөөс хэсэгтэй л нүхээ байв. 3 гэрийн хоньны ээлж дороо иргэн. 3 хоногт манай ээлж эргээд ирнэ. Өндөрөөд хонио бүү бэлчээ гэж аав минь захин. Өглөө болгон л гаднаас ууж оргил дурандна. Хүүшийн өвлжөөнд чанмалж басан 3 айл. Хүмүүсийн харааг өөртөө татсан гурвалжин оргил.
хөх тэнгэрт эврэн сэрийсэн харлагтих чанх дээр нь өдөржин иргсэн хүрэн бүргэд. Ийм л зураг олон хоногоор аавд минь харагдав. Энэ л зураг олон хоногоор өвлжөөнд суулгав. Нэгэн өглөө ориглыг дурандаад аав орж ирэв. Нэг харахнаа баяртай мишээгээ цайгаа уудсав. Яг л ёсоороо хэлжтэй хөөхий гэж аав минь ярив. Яамаа да яамаа хөөхий минь гэж ижи минь өрөвдөв. Маргааш өглөө нь 3 гэр маань эрт ачааллоо. Манарсан бууцнаас хүм мал маань зэрэг хөдлөв. Тэхийн зогсоод ориглыг аав минь нэг эргэж харав. Төрсөн нутаг минь гэж эцэг минь нэг өөртөө хэлв. Тэр жилийн тэр нэгэн өвлийн уртыг яан. Тэхийн зогсоолгодог тэр ориглийн өндрийг яан. Бигзийн яваа улангуайн зохиосон Тэхийн зогсоол найр эхлэлийг уншлаа. 1969 он.